Орчин үеийн мэдээлэл технологийн салбар эрчимтэй хөгжиж байгаа ба тэмдэж дэлхийд тэргүүлж буй байгууллагын дийлэнх нь мэдээлэл технологийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг компаниуд байдаг. Тэгвэл дэлхийд хаанч ажиллах чадвартай Монголын мэдээллийн технологийн ирээдүйг авч явах Монгол инженеруудыг бэлтгэх зорилготойгоор NEST ахлах сургууль сургалт үйл ажиллагаагаа явуулж байна. NEST ахлах сургууль нь мэдээлэл технологийн салбарт сонирхон суралцж байгаа сурагчдын дунд 20 сая төгрөгийн шагналын сантай хакатин тэмцээнийг зохион байгуулж, финалийн шатны шалгаруулалт ийхүү эхэллээ. Хакатин нь хүүхэд залуус мэдээлэл технологийн салбарыг таниулах, мэрэгжлийн боловсралтай болох тэмүүлэлтэд болгох зорилгоор финалийн шатыг сонирхолтой цоврол нэвтрүүлгээр та бүхэндээ хүргэж байгаа юм. Энэ удаагийн дугаараар хакатин тэмцээний коуч нар болох Инвескор санхүүгийн байгууллагын технологи хариуцсан захирал Ноён Золжаргал, Infinite Solutions компани төлөөлөн удирдах зөвлөлийн дарга ерөнхийлөгч Ноён Габид, Stimplink компани гүйцэтгэх захирал Ноён Мөнхтөвшин нар өөрийн сонгож авсан багийн хүүхдүүдтэй байгууллагаа танилцуулж мэдээлэл технологийн салбарт хэрхэн амжилттай ажиллах талаар зөвлөгөө өгсөн байгаа. Ингээд Монголын мэдээлэл технологийн салбарын тэргүүлэгч компаниудтай хамтдаа танилццгаая. Хакатин тэмцээний ивент тэтгэгч Исан нь Монголын ихтэй сургуулиудын боловсролын чанар, чансан харимбийг дээшлүүлэх, боловсролын салбар тавигдаж буй зорилтуудыг хэрэгжүүлэхэд хувь нэмрээ оруулах зорилготойгоор ном, сурах бичиг, сонин сэтгүүл, салбар салбарын эрдэм шинжилгээ судалгааны ажил, диплом, диссертацийн бүтээл зэрэг Монгол хэл дээрх бүх төрлийн материалуудыг нэг дор төвлөрүүлсэн нэгдсэн цахим номын санг бүтээсэн юм. Сайн байна уу? Ном уншсан гэдэг. Өнөөдөр ингээд манай хүүхдэд ирсэн дагаа би өнөөдөр компани болон Stimplink-ийн хийж байгаа төслүүд болон бидний гол өнхөө хакатинд оролцож байгаа ISO төслүүд танилцуулах мөнчлэн байгаа танилцуулах чинь одоо ингээд хүүхдэдтэй бүгдээрээ ингээд хөтлөж байгаа. Айгаш. Зорхо. Окей. Тооч хийдтэй байлаа. Харин зөв тоор хийдтэй. Намайг найданд өвчин төвшин байв гэдэг. Би санд сургууль сурдаг. Сайн байна уу? Намайг Итгэл гэдэг. 11 дэх сургуулийг энэ жил төгссөн. За мөхөрийн Маналча гэдэг Баянгор аймгийн алгоритм сургуулийн 11 дэх ангид сурдаг. За сайн байна уу? Намайг Клаг дээр жогтой Наранбилэг гэдэг. Би 15 настай. Олонлог хийхээ сургуульд сурдаг. Окей. Тэгэхээр энэ Stimplink гэдэг одоо манай компани болоход бизнес хөгжил болон одоо шинээр бойдж буй төслүүдийг болохоор гол одоо сүр ажиллагаа хүнгээд одоо хийж байгаа газар байгаа. Тэгэхээр одоо эхнээс нь эхний өрөөрөө орж үзье. Энд нь болохоо манай бизнес үйлчлэхэн болон барилгын сууж байгаа гэсэн. Энэ манай амралтын өрөө байгаа. Баруун гартал одоо ядахгүй орно. Энэ зүүн гартал одоо манай барилгын сууж байгаа. Өнөөдөр ингээд барилгын ажлууд нь явж байгаа учраас гараа авцсан байгаа. Энд архитекторууд, инженерүүд, дизайнерууд ингээд суугаа авч байгаа. Энэ манай номын сан байгаа. Номын санд нь бол тэгээд уран зохиолоос одоо хичээлийн академик түүхийн философи нийгмийн ухаан гэдэг юм уу те. Иймэрхүү байдлаар авчиж байгаа. Ийшээгээ явахлаар энэ манай маркетинг болон бизнес үйлчлэхийн сууж байгаа. Энэ урал уул миний ажлын үйлс би энэ хэдэс сууж үзээгүй. Тэгээд энэ явж байгаа. Энд болохоор хүний нөөц захиргаа санхүү ингэ явж байгаа гэсэн үг шиг. Амралтын өрөө. Энд одоо ингээд уулзалт явж байгаа шиг байна. Энэ ерөнхийдөө чөлөөт одоо альбан бус уулзалт юм уу гэдэг. Ямар нэгэн одоо цөөхөн хүний гүшүүнд оцрох ийшээ авч дарс цолын хүчин тоглож болно. Бид нар бол энэ ийшээ бас нэг заримдаас кино үзэн жижигэн театртай. Окей, дараагийн өрөө явъя. Энэ хүүхдүүд бол угаасаа бүгдээрээ бол ерөнхийдөө маш чадвартай хүүхдүүд байна. Ерөнхийдөө өнөөдөр ингээ офшоо танилцуулаад, хийж байгаа ажлыг танилцуулаад ингээд аль болох богино хугацаанд хэмжээний мэдээлэл өгөхийг зориод ингээ хийж байгаа гэдэг хүүхдүүд бол нэгч мэдээллийн хоцрогдол байгаагүй. Одоо би нэг бол ингээ компани хамт болсон болон хамтарч байгаа хүмүүстэй ярихад хүртэл ингээд бид нар зэр нэг иймэрхүү хурдтай ажиллаж чаагүй. Тэгмээс хүүхдүүд болохоор одоо хувь хүнийх нь одоо скил болон атрибьютлаас нь дэмжих бол миний бол юм шаардлагагүй шаарч байгаа. Гэхдээ тэмцэн болон одоо иймэрхүү одоо уралдаанд юм ороход одоо гадаад орчноос орж ирж байгаа одоо нэг дарамтыг чөлөөлөх. Тэгэхээр энэ төрлийн өрөө нь болохоор одоо бидний болохоор одоо хамгийн одоо миний хувьдаа одоо хамгийн нандгийн үдшилгүй ийсэн байгаа. Ерөнхийдөө бол энэ ийсэн босох гэж бид өөрийнхөө болон манай багийнхаа сүүлийн 6-аас 7 жил өнгө явсан төсөл байгаа. Тэгэхээр энэ төсөл нь одоо ч гэсэн хөл дээрээ босч хэмжээгүй. Гэхдээ ер нь бол одоо 6-7 жилийн үнэтэй харьцуулах юм бол тийм маш их агц гарсан байгаа гэдэг хараад идэх юм. Окей. Тэгэхээр одоо ингэ орж ирэхэд одоо энд одоо энэ хоёр ишигт болох юм аа. IT-гийнхэн болон E-сангийнхэн сууж байгаа.
одоо ингээд наадан болон өнгөрсөн шиг хүмүүс амарчсан байгаа тийм ээ. А энэ нөр бол манай хурлын өрөө дараа нэг орж үзсэн. Одоо ийшээгээ ингээд яхалаар манай e-sang-ийн контент менежер эдгээр хүмүүс нь юу идэв гэхэлэр одоо e-sang дээр орж ирж байгаа ямар нэгэн зохиолч, ямар нэгэн мэдээлэл контент нийлүүлэгч одоо юу гэдэг юм. Одоо мэдээлэл өгж байгаа байгууллагуудтай хамтран ажиллаж байгаа хүмүүс байна. Энэ манай оюуна контентын харилцааны менежер энэ бүх хүмүүс манай одоо улсын байгууллагууд, хэвлэлийн газрууд, сонин хэвлэлүүд, publishing house-уд болон гээд сургуулиудтай харилцаад зохиолчдын тухай материалыг оруулж ирээд хүмүүст илүү өгдөгт болох зорилттой байна шүү. Okay, come on. За одоо энэ болохоор бид миний одоо хамгийн дуртай хэсэг том. Ерхэд бол яг ингээд яг нэг тийм компани юуроо анх удаа орж үзээд бүх ажлынх нь яг процессыг нь хараад ерхэд гоё юм аа. Энэ манай контентын төв. Энэ контент төв дээр болохоор бид нар одоо юу зорж хийж байгаа вэ? Бид нар болохоор орчин цагийн ерөнхийд одоо Монголын орчин үеийн түүхийг одоо бид нар болохоор баримтжуулъя. Хүмүүсийн мэдээллийг одоо хаанаас ч ямар ч одоо багаж хэрэгсэл техник хэрэгсэл ялгахгүйгээр шууд хамгийн хялбар болох тийм зорилттой юм. Одоо өнөөдөр манай хийж ажиллах юм хэлээрэ үнэн сонингийн одоо гоё юм яаж хадаад бид үнэн сонинтэй гэрээ хийгээд 1924 оноос хойш бүх сонингийн дугаар биш та наа зүгээр одоо онлайн уншиж болно гэдэг одоо 7 хоногийнхан сар болгохын өдөр болгохын хараа хувьсгалын дараах үеийн сонингийн мэдээлэл заа юм. Хилмэгдүүлэлт юм. Дэлхийн 2 дугаар дайны халахын дайны үйл явдал. Манайх л нүүбд гişүүн болсны дараа байд. Тэгээ Цэдэн бол дараа байд. Батмунг дараа байд. Яг юу гэж биччихсэн бэ штэ. Та нар бид нар мэдэхгүй штэ. Одоо ингэ орж байгаа. Тэр E-San компани офисер явахад тэр хуучны сонинг скан хийж нөгөө дижитал болгож байгаа хэсэг нь их сонирхолтой байсан. Энд ирээд ер нь бол E-San хараад бодоход одоо Монголд хэрэгцээтэй зүйлсийг гадаа шинээр гаргаж ирж байгаа надад таалагдлаа. Одоо интернетээс одоо мэдээлэл авах үед дандаа англи дээр их хэвчлээ хайж олж чаддаг болохоор одоо их хэл дээр олох боломжийг бүрдүүлж өгч байгаа надад үнэхээр таалагдчихэ. Одоо энэ нэг яг л энэ ч одоо хэдэн оны үнэнгийн сонь явж байгаа лээ. 1946. Энэ 46 оны дугаар одоо уугарч ангаар ингээд явцсан. Уугарч болон кириллэр ингээд явцсан. Одоо энийг ингээд сканер дээр энэ цааталт нь болохоор яаж байгаа вэ? Энийг засварлаад одоо энийг оруулж байгаа. Засварлах нь юу гэсэн үсээр бол optical character recognition гэдэг ааш тийм. Тэгээ манай болохоор бид өөрсдөө энэ дээр яг нь сүүлийн одоо бас маш олон жил ажиллаад уугарч энэ одоо бид нар аваад хараа хийж амжааг байгаа. Гэхдээ ирэх 2-3 жил орчих واخ гэсэн найдал байгаа. Одоо яасан кириллээр орсон ямар ч материалыг бол үг үсгийн өгүүлбэрийн бүтцтэйг нь орж дөрмийн засаад үг нь алдаатай буруу одоо буруу принттэй байхад засварлаад Google чинь гац үгээр нь хайдаг шүү дээ. Хайхгүйгээр дотор нь байгаа өгүүлбэрээр нь агуулгаар нь зохиолчоор нь оноор нь сараар нь төрлөөр нь бүх материалыг хайх боломжтой болчих учраас тэрний юу гэсэн үг вэ? Одоо энэ сонирн байж байгаад энд байгаа нэг өгүүлбэрийн одоо манай search engine дээр бичигдвэ шүү дээ. Энэ өгүүлбэрийг олж чадна гэсэн үг. Үүнийг одоо хуулбар шалгуу буюу одоо нэг академик одоо нэг хэрэглээ байгаа шүү дээ. Функцийг одоо бид нэвтрүүлэх юм л явьж байгаа шүү. Манад энэ байхгүй учраас манай болшин салбар аягүй суул үү. Тэгэхээр энийг бид нэг ихэд төтлөгч байгаа зорилттой гэсэн. Тэгэхээр ихэд иймэрхүү байгаа. Тэгээ одоо болохоор агент хэлсэн наадмын үйлчлэл яц учраас ерөнхийдөө бол энэ нэг 5-аас 6 хүн суугаад энд үйлс нь гарч суудаг байхгүй. Энэ дан сканерууд нь хийгдэв шүү. Бид нар өнгөрсөн хугацаанд яасан гэхээр энэ сканерууд хийхин тулд энэ машинд 80 үнэтэй. Тэгээ манай инженерүүд болохоор 2 удаагийн ямар бол ээлжэр бид нар яг энэ машиныг бид нар өөрсдөө бүтээх гэж үзсэн байхгүй. Энэ машиныг. Тэгээд хойлонд нь бол яг уу ингэдэг яг уу юм а хийжсэн. Тэгтээ нэг юмний чанар гэж үүдэн шүү дээ. Чанартай үрээг уулмаас тэгээ бид нар одоо болох Америкийн нэг стартап компанитай бид нар тэр компани болохоор цорын ганц клиент нь яг тэнийг болохоор Америкийн ямар мужилаа бисаар мартчих. Тэр нь болохоор дөнгөж төгссөн оюутнууд энэ дөр өөрсдөө юм бид нар цорын ганц Монгол дахь клиент нь аа. Тэгээ бид нар зориулж яг энэ юм хийж өгсөн. Зөвхөн манай зориулж. Тэгээ манайх бол одоо энэ хардвэрээс бид нар өөрсдөө захиалгаар энэ монголчууд зориулж гаргасан. Програмч бид нар өөрсдөө зохиож бүтээсэн байна. Энэ болохоор Монголын хэл дүрмтэй одоо хиймэлэн ашиглаад NLP буюу Natural Language Processing гэдэг нь шүү дээ. Энэ нэмийг одоо ашиглаа явьж байгаа. Сая Coach Ho Stepling гэдэг компанитер нь орж ирсэн. Тэгэхээр ажлынхаа нэг процессыг нэг ингээд бүгдийг хараад үзлээ. Тэгэхээр ерөөхдөө хамгийн таалагдсан хэсэг гэх юм бол тэр яг эртний тэм сонингуудыг сканерээр хийдсэн тэр хэсэг нь аюул их таалагдсан байгаа. Янз бүрийн мэдлэг мэдээлэл ямар хил дээр авч? Англи. Ер нь л англи дээр авчаа штэ. Монгол хил дээр амар лаг чанартай worthy мэдээлэл олж чадчихсан хүмүүс байна уу? Байхгүй те. Тэгэхээр нэг Simon Sinek гэдэг нэг миллениалуудыг Z generation-ийн хүмүүсийг муулаад байдаг нэг ах байдаг штэ. Муулдагч гэж штэ. Тэр хүн бол айгүй зөв юм ярьдаг байхгүй. Тэр хүний хэлжсэн нэг үг болохоор чи чаддаг болохоор л хийх албатай биш.
зайлшгүй хийх хэрэгтэй болохоор хийдэг тийм зүйлүүдийг л олж хий. Утга учиртай зүйлийг олж хий гэсэн байхгүй. Тэгэхээр манай ий сан төсөл бол зайлшгүй нийгмийн шаардлагаар гарч ирсэн төсөл гэсэн. Монгол хэл дээр Монгол хэл англи хэл мэдхгүй нэг орос хэлтэйгээ гаццсан мундаг эрдэмтэд бэжлээдэг. А Монгол англи хэлж байхгүй орос хэлж байхгүй өөр ямар ч хэл байхгүй мөртлөө толгой дотор нь маш их юм байж байгаадаг Монгол эрдэмтэд бас байдаг байхгүй. Тэгэхээр тэр хүмүүсийн бүтээл, тэр хүмүүсийн айдиа, тэр хүмүүсийн санаа, тэр хүмүүсийн Монгол хэл дээр бүтээж байгаа бүтээлүүдийг бид нар ямар нэг санд нэгтгэхгүй бол их их цаасан. Тэгээ одоо цаасан юм уншдаг хүн гэж одоо ухаа суудаг хүн байна уу? Тэргээр зосчоо заа хинж байхгүй шүү дээ тий. Тэгэхээр нэгдүгээр бүх мэдээлэл цаасан хэлбэртэй байгаа. Дээрэс нь олдоц хүртэмж маш муу байдаг. Одоо та хэд ойтна яриа болог байх тий. Монгол сургуульд орох юм бол бүр юм олно гэж худлаад хамгийн гоё хэрэгтэй сурах хүч гэж ганцхан шиг хэрэг байгаад тэрийг уншихыг хүссэн 200 ойтон байна. Тэгэл чи номын санд чигчийг найрах эсвэл болов номын санд манад сухал юм боломж олддог гэсэн. Тэр өнөөдөр би ингээд яг ярих чагаа ажилласаа ярахаас өмнө оршлоо би зүв тавих хэрэгтэй гэж бодож байгаа байхгүй. Тийм учраас би өөрөө би яагаад өнөөдөр энэ зогсож байгаа вэ? Юуг туулаад би ирсэн бэ гэдэг тайлбарын зүг болов гэж бодож байгаа байхгүй. Тэгэхээр би өөрөө сэглэн зүг баг. 2009 онд болохоор би магистртаа явж байхдаа би хэдэн сонголт гаргасан 5-6 сонголт. Америк руу явах, Канада руу явах, Англи руу явах, Европ руу явах, Хятад руу явах, Япон руу явах, Сингапур руу хэмжлээ. Тэгээд дээрэс нь Эмират гэж улс үүсээ байгааг байхгүй. 2009 онд Бурж Халиф гэдэг одоо нэг Дубайд гэдэг өндөр байрлал гаргаж, тухайн үед миний хувьд харсан юм юу би юу ойлгосон мэгээр дэлхийн хөгжил тэнд яг оргилж байна. А тэгээд тэр хүмүүс бол бидрээс л яг 20 жил өрд байгаа даахгүй. Яагаад гэвэл арабууд бол яг монголчуудтай яг адилхан хүмүүс. Тэд нар Lamborghini, Ferrari-га тэр Bentley-г унаа явж байгаа ч гэсэн яг л адилхан 20 жилийн юм шүү дээ. Яг л мал дээр байсан хүмүүс шүү дээ. Яг л одоо манай ингээд одоо ингээд босчлгүй хүмүүс байгаад байгаа шүү дээ. Тэр хүмүүс зүгээр аваачлаа гид их мөнгөтэй болсон учраас тэг баяжчихсан. Гэтэ хүмүүс нь ерөөсөө босчрог байхгүй. Тэгээд тэндээс би юу гэж харсан гэхээр тийшээ явах юм бол одоо магадгүй нэг хөвчлийн учрыг олж магадгүй юм байлаа би тийш анхны ойтон болж ирсэн. Би өөрөө шалгалтаа өгөөд анх тийш очсон байна. Би тийш MBA-ээр яваад цаашаа би өсвөлөнгөтэй антрополог буюу нийгмийн ухааны болох ахаа 3 жил судсан. Энэ хугацаанд би түүх, шашин, урлаг, хилийн судсан байхгүй. Тэгээ үүнийхээ дараа би 10 он Монголд ирснийхээ дараа компани ингэ байгуулж ирсэн байна. Тэр хугацаанд би араб байж байхдаа болох 11 оноос ахуулаад болохоор тэндээс нэг одоо нэг чанаргүй нэг ланд гэдэг нь шүү дээ. Зуны юутай гэдэг. Тэр имийг яагаад тийш жуулчин татчих сүүлгэний анх ирнэ ихлүүлжсэн гэх болно. За окей. Тэгэхээр энэ шиг одоо ирснээс хойш яг би олон янз хийж байгаа 13 он болохоор Альбин Ёсор Степлинг гэдэг компанийг хуулийн ихтгэл байгуулжсэн юм байна. Коуч ярьсан зүйлсээс таалагдсан зүйл нь л одоо ирээдүйд хэрэгтэй одоо заавал одоо ганцхан IT-ийн чиглэлээс босд зүйлсүүдийг бас өөртөө одоо сураад авах хэрэгтэй гэдэг нь хэрэг таалагдсан. Энэ ганцхан IT-гаар би хийдэг ингээд цаашаа явах ч гэсэн одоо босд санхүүгийн талаар мэдлэг, нийгмийн талаар мэдлэг энтрэ бас авах юм бол цаашаа явахд илүү хэрэгтэй юм шиг санагдлаа. Би анхлэр өштэй 22-той байхдаа би SPN гэдлээс болохоор санхүүгийн маркетинг албан дарах хийжсэн юм байна. Би анхлаа зөвлөхөр орж ирсэн. Тэгээ би яаж 22-той байж байгаа дараг болсон бэ гэдэг юмнаас эхлээд тэнд үүш та нартай хэрэгтэй юм хэрэгтэй хэдийн юм л гэсэн. Та нар үүштэй ямар ч салбар руу орж болно заяа окей. Би нэг юм ямар ч салбар руу орж хүснүгөө орж байгаа окей. А гэхдээ хідэн имийг ба штэ. Надаас бус нь өөр юм хийж магадгүй бах. Тэгтээ би бол хийж ягаар штэ. Яг та нар гоёор яра өөрсдийн замыг явуул гэж яг хідэн суур мэдлэг заавал болж байгаа. Нэгдүгээрт нь програм техник биш IT биш тэ. Энэ бол заавар заа. Та нар төгс байхад байхгүй окей. Яг software гэдэг нь soft да IT бизнес яаж яваад байгаа, hard IT бизнес яаж яваад байгаа, хин тоологчны технологи хаашаа яваад байгаа, тэрийг бүр ингэ сайн мэд. Хоёр дахь нь шүү дээ. Нийгмийн ухаан сэтгэл судлалыг заавал үз. Нийгмийн ухаан сэтгэл судлал. Яагаад вэ гэхээр шүү дээ. Хүн юу хүсэж байна вэ те? Хүн энийг яаж ойлгож авч байна гэдэг бол хамгийн чухал юм тийм ээ. Одоо хоёлоо хоорондоо ярилаа гэж байхад чиний юу үсэж байгаа, миний үсэж байгаа мэдэхгүй бол хоёлоо бол яг хоорондоо буух ингээд дундын газар дээр буучдахгүй тийм үү. Энэ яг л нэг хүн дээр биш, цаана 1000 10100 бүхэлд уус бүгд нь төвч үсэ яг ялгаагүй. Тийм нэг тул бид нар ойлгохын тулд биш үү. Нэгдүгээр сэтгэл судлалыг сайн сурах хэрэгтэй. Темпераментүүдийг ойлгох хэрэгтэй. Хүний цаана юу явж байгаа, body language тийм. Хүний харц, амьсгалж байгаа энэ бүх юм болохоор энэ их айгүй гоё юм гэхээр ямар ч их сургуулиуд psychology тийм сэтгэл судлал 101 гэж байгаа ш, 101 гэж байгаа тийм. Тэрийг нь заавал үз. Окей. Энэ дээрээ нэмэгдэх нь нийгмийн ухааныг үз. Нийгмийн ухаан дээр ямар ч юм руу далиж урж болно тийм. Энэ нь болохоор одоо юу гэдэг нь нийгэм улс төртөө бол нийгэм хэвэл мэдээлэлтэй. Энэ яагаад үзэж байгаа вэ гэхээр нийгэм яаж хувсаж байна вэ гэдрийг биднийг ойлгосноор бид нар шин нийгмийн дунд явж байгаа бид нар нэг ингэдэг нэг хувь хүмүүс шүү дээ.
Тэгэхээр бид нар хаашаа чиглээд нь одоо ингээд энэ юу болох гээд маргааш юу болох гээд өчтөр юу болчих вэ? Өнөөдөр яг юу болоод нь гэдгийг ойлгочноор бид нар орчинтойгоо ингээд хамааралтай байж тийм ээ. Энэ дунд нь ингээд хөрөх чадaltaа байна. Бид нар ингээд хаана явж байгаа харахгүй бол нүдээ боосноос ямар ч ялгаагүй шүү дээ. Тэгэхээр иргэн тойронд хаана байгаа вэ гэдгээ заая. Мэдхийн тулд бид нар нийгмийн ухаан сэтгэл судлал. За гурав дахь юм нь юу гэхээр санхүү. Бизнес сурах алгүй гэж болно. Тэгэхээр санхүү заавал сур. Нэгтлэн сайн сур, санхүү сур. Яг тэгэхээр ямар ч юм руу явж байхад тийм ээ. Ямар ч юм руу явж исэн бэ? Бүх юм санхүү дээр явж байгаа. Одоо энэ дэлхий чинь өөрөө санхүү дээр эргэлдэж байгаа шүү дээ. Тэгээ санхүү байхгүй бол заа та нар нэг хөлчин байхгүй. Окей. Нийгмийн ухаан байхгүй бол хоёр гар чинь байхгүй. Тэгээ IT байхгүй бол нөгөө хөлчин байхгүй гэж бодож байгаа. Окей. Би одоо мэдээлэл технологийн чиглэлээр одоо бодлого одоод Парамгийн олимпиадад оролцоод нэг жил гарсан болж байна. Сүүлд одоо ингээд судлаад явхад надад хамгийн таалагдсан одоо шинээр гарч байгаа Монголд одоо нэвтрүүлэг баг нэлээд удааг баха. Хиймэл оюуханы чиглэлээр сурах гэж байгаа. Ивент тэтгэгч Infinite Solution компани нь Америкийн нэгдсэн улсад салбартай технологийн болон хөрөнгө оруулалтын фирм бөгөөд хэдийнэ 10 гаруй стартапт хөрөнгө оруулалт хийгээд байна. Монголд төдийгүй олон улсын зах зээл CRM, network monitoring, blockchain, crypto valute болон fintech-ийн шийдлүүдийн шинжилгээг нэвтрүүлдэг. Нийт ахлах сургуулийн хамтран үүсгэн байгуулагч Монголын мэдээлэл технологийн салбарын тэргүүлэгч компани юм. За, welcome бүгдээрээ тавтай морил. Сав мэн. За, яа таа. Маш их шиг хэдүүлээ. Эхлээд ингээ яв хэдүүлээ офисоос. Хамгийн эхлээд яг энэ хэсэгт болохоор манад Infinite-д шинээр join хийж байгаа залуучууд энэ хэсэгт эхлээд training хийгээд бэлтгэгдээд тэгээд яг үндсэн багтлуугаа ордог байгаа. Тэгэхээр энэ бол нэг тийм сургалтын хэсэг гэсэн үг guys. Би өмнө нь болохоор Монголын хэд хэдэн технологийн компаниуд офсер ядсан. Одоо Ant Systems, Kirby Systems, тэгээд одоо Infinite Solutions гэдэг. Тэгэхэд бол ер нь яг бидтрийн одоо хийж байгаа юм нь болохоор competitive program буюу өрсөлдөөн програмчилгээд бид нар зүгээр гэрээсээ суужгаад нэг DevC ч юм уу нэг эсвэл Eclipse ч юм уу зүгээр нэг тийм юм гаргаж ирээл код бичиж эхэлдэг. Тэгээд би яг юм офсер харангуут хүмүүс ер нь орчин хамаагүй өөр ороод ирэнгөө шал өөр нэр ингээд ухтаад авдаг. Тэгэл бараг 140-50 хүн бүлэг бүлээр хаваагдаад багаараа төсөл дээр ажиллаад тэгэл хоорондоо ярилцаад тэр нэр нь яг энэ газар ороод ирэхэд над хамгийн их таалагддаг. За тэгээ энэ болохоор үндсэн манай хөгжүүлэлтийн багийнхан хөгжүүлэлтийн хэсэг эндэ байгаад энэ болохоор үндсэндээ яг хөгжүүлэлтийн багууд ингээд хэсэг хэсгээрээ бүлэг болгоод хуваагдаад чинь. Энэ бол Америкийн баг гэдэг ч юм уу, энэ болохоор финтекийн баг гэдэг ч юм уу, дараагийнх нь арай өөр төслийн баг гэдэг ч юм уу. Аа, энэ өрөөнд болохоор ERP хөгжүүлэлтийн баг байгаа та. Энэ болохоор үндсэндээ мөн бас яг юм хурдан хурал нэг яралтай нэг багаараа гялцны юм зөвлөх байх тиймэрхүү хэсгээр бол энэ хурлын өрөөнд шууд ороод манай хийчдэг аадаа шүү гэсэн. За тэгээд энэ болохоор үндсэндээ манай яг юм чөлөөт амралтын хэсэг баа. Хэдүүлээ өнөөдөр семинараа энд явчих гайс. Ирээдүйд энэ салбарт ажиллах хүсэл айгүй их байгаа. Тэгээд яагаад ингэж энэ салбарт яагаад энэ мэрэгжлийг сонгосон бэ гэхээр манай сургуулийг 11-р сургуулийг багы надаас 15 жилийн өмнө төгсчихсэн. Google Батболог гэдэг нэг ахыг багы бүгдээрээ мэддэг баг. Тэгэд би тэр ах нь манай сургууль дээр ирээд яг лекц тавьж яах. Би яагаад ингээд Google Батболог гэдэг байгаа юм чи би яагаад Amazon саруулч юм те? Тим хүн байж болоог юм болоо гэж би болох юм байна гэж би яг тэр үед бодоод тэг яг IT-ийн салбарын яг энэ олон
мэрэгчлүүд дундаас яг аль нь хамгийн зүгээр юм бэ гэд би баг ихэнхд нь судалгаа хийж үтсэн мэдээлэл айлгүй байдал software engineering эсвэл хиймэл оюун ухаан ч юм уу. Тэгэд надад хамгийн их таалагдсан зүйл нь болохоор software engineering энэ лог нь өстой гой газар байна. Дээрээс нь гэрэл мэрэл тусцсан. Орж ирэнгүүт ийм лого та бүхнийг бас намааг өгтөж авах болно. Авсан сая. Тэгэд одоо орж ирлээ. За энэ бол Infinite Solution гэдэг одоо Монголын IT-ийн бас нэлийн том олон салбарууд за салбар жашин компаниудын нэг байна. Тэгээд орж ирэхэд бол ингээд цагаан өнгө тэгээд их хөвчлэн ингээд Mac, Zack, Lenzen зэрэг гоё гоё компьютер дээр код бичдэг хүмүүс сууж байгаа харагдчих байна. За энд бол одоо жинхэнэ нөгөө IT-ийн програм кодчлал тий. Жинхэнэ нөгөө код бичнэ гэдэг хүмүүс бол энд цугларсан байна. Тэгээд яг одоо хүүхдүүд манаас баг багаараа ирцэн. Тэгээд одоо энд манай коуч бас байгаа. Тэгээд хүүхдүүд яг одоо тэр өрөө рүү ороод тэнд бас гоё өрөө байна. Тийш ороод коучнераасаа юм сонсох юм байна. Тэгээд тэрийн хэдүүлээ хамтдаа сонсцгаая. За what's up guys? Юу яцхан өглөөний мэнд? За сая Infinite-тэй хэдүүлээ ингээд танилцлаа. Өнөөдөр хэдүүлэнгийн семинар аюу тийм чөлөөтэй формал гэхээсээ илүү информал буюу чөлөөтэй хэдүүлээ явъя. А гол ярмаар байгаа сэдв болохоор айгүй энгийн гайс. Өнөөдөр Infinite ямар стейж дээр хүрсэн байгаа вэ гэхээр нийт багийн хэмжээний 120 гишүүнтэй болсон байна. А өнөөдөр Америкт салбартаа бий болсон байна. Америкт 3 бүтээгдэхүүн гаргаад хөрөнгө оруулалтууд сайн татаад зөвхөн Америктгүй Мексикийн зах зээл рүү орсон байна. Монголдөө өөрсдийн гэсэн бүтээгдэхүүнүүдийн бүтээгдэхүүнүүдтэй болсон байна. А тэгэхээр энд хүрхийн тулд ер нь яг юу болсон юм бэ гэдэг талаар хэлүүлээ ярилцгаая. Тэр нь илүү сонирхолтой байх гэж бодод. Окей, 2007. Би яг дөнгөж 20-той байсан. Яг 20 настай. А 2006 онд би 19-той байхдаа дээд сургууль Шүтээсийг төгсөж исэн. Тухайд одоо эрчим хүчний сургууль гээд одоо ч байгаа эрчим хүчний сургуулийн компьютерийн техникийн анги гээд төгсөж исэн. 2006 онд. 2005 оноос 18-той байхаас эхлээл ер нь дотооддоо болохоор IT-ийн компани бас нэг юу олон улсын төсөл нөгөө Дэлхийн банкны төсөл гэх мэтлэн төслүүд дээр 2005 оноос эхлээд ажиллаад 2006 он төгсөн гүтлээ окей бас ер нь бол нэг юм компанид гараад үзье ажиллаад үзье ер нь ямар байдсан байх гэдэг нь ер нь мэдээ гэж бодоод тэгэд ажилласан окей 2007 он тэгээ болж байгаа яг 20 үрээд тэр үедээ болохоор Infinite Solutions-ыг байгуулъя гэдэг ер нь бол анхны одоо нөгөө нэг юм incentive нь юунаас болоод яагаад байгуулах болсон бэ гэхээр тухайн үед бол нэг юм бүтээгдэхүүн байгуулна Америк руу гарна марна тим ID бол байхгүй шүү дээ гайс хинж мэдхгүй тухайн үед би ингэндэ гэж нэх боддгүй юм байлээ л тийм а тухайн үед бид нарт юу байсан бэ гэхээр бидэрт маш strong баг байсан тэрийг бол бид нар 2002 оноос хойш анх танилцаал тэр баг бүрдээд эхэлсэн тэр үед би 15 6 таа байсан гэсэн үг яг л та ядахгүй гайс яг сая асуухад та ядтай яг чацуу байсан уу яахгүй өөрөөр хэлэх юм бол бид нар одоо ингэдэг юм компани зөвхөн технологи хийж болж ийн гоё байна. Гэхдээ та нар шиг юм bright мундаг хүмүүс байгаа. Тэдэрт урдаа гараад хамтдаа хөгжих тийм одоо нөх боломжийн би олоход нь илүү миний үүрэг даалгавар болоод эхэлсэн. Тэрний нэг жишээ нь одоо сургууль гээд Nest High School байна. Nest Academy гээд байна. А Монгол чат гээд одоо бидний зөриод байгаа юм болохоор Хятадд WeChat, Солонгост Kakao гэдэг шиг тийм бүтээгдэхүүнүүд байна. А Мексикт бид нар Andando Digital гээд бас л нөгөө fintech зээлийн платформын тим төслийг бид нар арднаас гарлаа. За энэ Infinite Solutions гэдэг офис нь над үнэхээр таалагдлаа маш гоё офис байна. Тэгээд яг л Америк кинонд гардаг шиг миний яг ирээдүйд ажиллахыг хүсдэг офис байна. Өглөө босоод яг тэг хүмүүс тэрлж хөвсгөлж явж амардаг байхад би өглөө ажил дээр ирж амардаг баймар л нэг тим өглөө тэ өглөө орлогоо явж байгаа юм шиг нэг тим газарлал газар дээр ажиллахыг хүсдэг. Тэгээд яг тим газар гэвэл би анх удаагаа Infinite Solutions дээр өнөөдөр ирээд харлаа. Энэ газар үнэхээр гоё юм байна. Хакатын тэмцээний ивент тэтгэгч Инвескор санхүүгийн байгууллага нь бичил санхүүгийн зах зээл, дэвшилтэт технологи, шинэлэг шуурхай үйлчлэгийг нэвтрүүлж, харилцагчдынхаа санхүүгийн хариуцлагатай дэмжигч байх зорилготойгоор 2016 онд байгуулагдсан. Инвескор нь цаашид финтек, хиймэл оюун ухаанд суурилсан шин бүтээгдэхүүн үйлчлэгийг Монгол болон олон улсын бичил санхүүгийн зах зээлд нэвтрүүлж, санхүүгийн байгууллагын өнгө төрхийг тодорхойлогч байхыг зорин ажиллаж байгаа байгууллага юм.
За сайн байцгаана уу? Сурагчдаа. За тэгээд өнөөдөр UNESCO-р санхүүгийн группийн офисор зөцөлж байгаа та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. За тэгээд манай офис дээр хүрэлцэн ирж байгаа төлөх баяртай байна. За би өнөөдөр ерөнхийдөө офис туурын одоо юу туурыг бол би ерөн гайд хийх бах хөтлж явна. За тэгээд одоо UNESCO-р санхүүгийн группийн захирал мөнхтөр ерөнхийдөө компанийн танилцуулгыг та бүхэн тавьж танилцуулаа. Тэгээд офисынхоо танилцуулгатай үргэлжлүүл. За сайн байцгаана уу. За нэс тагтим ус зохион байгуулж байгаа олимпиадад оролцоод манай багт сонгогдсон та бүхэнд их баярлалаа. Тэгээд та бүхэнд амжилт хүсье. За нүнд хэдгүүр англилээ? 7. 7. За танилцъя. Наа мөнхтөр гэдгээ. Баян. За IT хэрэгчлээд хэр удаж байгаа? Жил болгоч. Жил болох гэж байна. Тийм үү. За юунд нь илүү сонирхолтой вэ? Юунд нь илүү сонирхолтой? Бүгдэнд нь үү? Тийм үү. За би нэг товчхон танилцуулга хийчээ. За UNESCO-р санхүүгийн группэнд байгуулагдаад 4 жил болж байгаа. Тэгэхээр 4 жил одоо үүсгэн байгуулагдаад 4 жил болсон хугацаанд санхүүгийн зах зээл дээр шинэлэг бүтээгдэхүүнчлэгээр тэргүүлдэг. Тэ? POCT гэдэг манай аппликейшнийг бас мэдэх бах тийм ээ. Хэмэл оюухан ашигладаг одоо санхүүгийн хамгийн сүүлийн үеийн бүтээгдэхүүн байна. А сайн байцгаана уу? UNESCO компани 1-р багийн ахлагч Батэрдэн байна. А өнөөдөр ингээд UNESCO компани дээр танилцлаа. Тэгээд офис нь болохоор 13 болон 15 дугаар давхарт байт юм байна. А 13 дугаар давхарт нь болохоор ажилчид нь санхүү тэгээд тооцооллынхоо зүйлийг хийдэг бол 15 дугаар давхарт нь болохоор Pocket application-ыг хөгжүүлдэг юм байна. Тэгээд өнөөдөр бол офистэй танилцхад бол миний сэтгэл маш өндөр байлаа. Хамт олон үнэхээр маш сайхан хамт ажилладаг нөхөрсөг. Тэгээд дээрэс нь дотоод зохион байгуулалт нь маш үнэхээр таалагдлаа. За групп маань өөрөө дотоод нилийн хэдэн компанитай, үнцасны компанитай, лизингийн компанитай, консалтын үйлчлэгээний компани байгаа, тийм ээ? Гэх мэтлэнгээр олон компани бий. За IT-ийн хамгийн гол нь IT-ийн компани магтцсан байна тийм. Энэ манай IT-ийн компанийн захирал та нарын одоо жинхэнэ одоо гол коуч хийх залуу байгаа. Зарим хүмүүс ер нь ихэнх нь ингээл яг энэ нөө 15 давхарт байснууд нь ихэнх нь ер нь код бичсэн. Харин энэ 13 давхарт байгаанууд нь юу хийж байгааг нэх ойлгоогүй. За энд болохоор ерөнхийдөө UNESCO санхүүгийн группийн охин компани UNESCO Capital гэдэг үнцаасны компани байдаг. Тэгээд эдний үйл ажиллагааг бол бүгднийг автоматч болчихсон Монголын хөрөнгө бирштэй юм IT гэдэг системтэй, маш том системтэй холбогдоод бүх арилжаа нь бол автоматар одоо явдаг. Хүн одоо гараараа ингээд захиалга өгөх арилжаа хийхэд нь бол автоматч гэсэн юм байж байгаа. За энд бол ингээд ерөнхийдөө ажилчин. Ер нь бол ингээд харахад бол ажилчид бол цөөхөн байгаа. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр цаана маш сайн ухаалаг компьютерийн системүүд ажиллаж байгаа гэсэн санаа багхгүй. UNESCO-ийн офистой танилцсад бол санхүү, оператор, програм хангамжийн 3 хэсэг байсан. Надад бол програм хангамжийн хэсэг маань хамгийн их таалагдсан. Багаараа ажилладаг офистой санхүүчтэй хилцсэн байгаа. Ягтлан бодох бүртгэл нэг байгууллага гэдэг чинь бол дандаа санхүү, мөнгө санхүүтэй холбоотой бүртгэлүүд хийдэг. За UNESCO-р санхүүгийн группийн гол үйл ажиллагаа бол зээл одоо банкны банк үсийн үйл ажиллагаа байгаа. За тэгэхээр энд бол маш их хэмжээний өгөгдөл цуглагдаг. За тэднийг яаж одоо боловсруулах вэ? Ямар санхүүгийн гүйлгээ хийдэг вэ гэдэг нь хүмүүс гэдэг нь санхүүгийн хилц байна. А өнөөдөр ингээд UNESCO-ийн офистэй танилцсан явж хахад IT-ийн инженеруудтай бид нэрийг танилцууллаа. Тэгээд IT-ийн инженеруудтай танилцуулаад яг тэдний юу хийдэг ажилтай нь бас танилцуулж үзлээ. Тэгээд үүнээс нь үзэхэд яг бидний хамгийн дуртай сонирхдаг юм IT-ийн инженерийн салбар нь болохоор яг үнэхээр гоё гэдэг нь бас дахин нэг батлагдаад харагдлаа. Тэгээд би ер нь яг цаашдаа яг энэ салбараар явна гэдэгт итгэлтэй байна. Ер нь санхүүч нь нөгөө тийм маш сайн нягт нямбай ажиллах хөстэй байдаг учраас ихэнх нь эмгэгтэй ч удаа. За. За энэ хэсгээр бол ингээд удирдлагын хэсгийг хам байгаа. Хүний нөөцийн хэсэг. Хүний нөөцийнхэн. За энэ ингээд бусад удирдлагын болол байна. Энэ ирээдүйд програм хангамжийн чиглэлд систем шинжээч болоод энэ гадаадад болон Монголдоо шилдэг айл олох компанид ажиллах хүсэж байгаа. Жишээ нь Microsoft, Google мэдээж тухайн үеийн Монголд аль компани илүү мундаг хөгжсөн байна. За энэ 15 давхар бол ерөнхийдөө UNESCO санхүүгийн группийн охин компани UNESCO Wallet гэдэг компани байна. Энэ ямар үйлчлэгээ үзүүлдэг вэ гэхээр Pocket гэдэг аппликейшнээр дамжуулаад
бичил зээл олгох болон мөнгө уйлга одоо шилжүүлэл хийдэг хамгийн сүүлийн одоо аяага санхүүгийн бүтээгдэхүүн байгаа. За энэний ард бол бүхэл бүтэн одоо банкны систем ажилтдаг гэсэн. За энэ системийн үйл ажиллагааг нь авч явуулдаг гэсэн үг нэгээр. За IT бол зэрэг цаана байгаа. За хэдүүлээ тэгээд үнтэй 15 давхаргаа офстай танилцъя. А POG-ийн application UX болон UI designer багийнхан сууд юм. За ерөнхийдөө одоо бол нэг 4 хүний бүрэлдэхүүнтэй. А маш цомхоо ажиллаж байгаа. Одоо POG-ийн application нөгөө та нар хэрэгөө сонирхоод татаж үзэх юм бол UX-ийн бол маш сайн бодож хийсэн байдаг. За тэрийг бол энэ залуучууд бол ерөнхийдөө тэгээд одоо цаашаа ингээд шинэ бүтээгдэхүүнүүд дээр хөгжүүлээ. Тэр нөө компьютер ингээд өндөрлөөд навсгаад идэг нэ ямар амар юм. Би ч ингээд компьютерт хөрдлөө ингэж үчдэг. Мөх жаргалын зоол жаргал. За Unescore санхүүгийн группийн технологи харуулсан захирал. За мөн Монгол Улсын сургуулийн мэдээлэл компьютер ухааны төвийн дэдэр профессор. Тэгэхдээ одоогор бол би яг Unescore-ыг төлөөлж энэ үйл ажиллагаанд оролцож байгаа. За компьютер ухааны доктор 2017 онд Монгол хэлний нэрсэн нэгж таниургаар хэмэл оюун сурсан хэлийг яаж ойлгох вэ гэдэг чиглэлээр компьютер ухааны докторийн зэрэг хамуулсан. За миний судалгааны чиглэл бол ерөнхийдөө хэмэл оюун болон Монгол хэл NLP Natural Language Processing гэдэг чиглэл байгаа. Энэ дээр яг Монгол хэлний дээр сүүлийн одоо 14-5 жил үйл ажиллаж байна. За тэгээд компьютер ухаан буюу Computer Science мэдээллийн технологи буюу IT. Энэ хоёр ер нь юугаар ялгаатай юм бэ? Тэ? Хамгийн одоо баг суурт болоод байгаа зүйлс үү, тэ? Одоо бидний 7 сарын 17-ноос 7 сарын 22 хүртэл нийт 5 хоног сургалт явуулна гэсэн. Нэгээс нь бидний хилтэн тест үед бидний мэдээж энэ компани ажилчид их сургуулийн профессор Монголын шилдэг хүмүүс байсан. Мэдээж тэднээс энэ 5 хоногийн туршид маш их мэдлэг хуримтлуулна гэж бодож байгаа. Зарим компьютер ухаан гэдэг нь бол тооцоол болон мэдээлэл судалдаг шинжлэх ухаан гэж. За шинжлэх ухаан биш мөн гэж нэлээд маргадаг байж байгаа. Сүүлийн үед бол компьютер ухаан өөрөө нэлээд хүчтэй болсон учраас шинжлэх ухаан гэж хүлэн зөвшөөрсөн. Шинжлэх ухаан яагаад биш гэж үздэг вэ гэхээр шинжлэх ухаан бол байгалийг судлах хэвээр. А тэгтэл компьютер ухаан бол хүн өөрөө өөрийнхөө үүсгэсэн юм судалдаг. Компьютерийн үүсгэсэн. Хүн үүсгэсэн тий. А тэгчээд үүсгэсэн юм өөрөө судлаад байдаг тий. Уул нь бол байгаль судлах хэвээр шинжлэх ухаан. За тэгтээ яг хуу сүүлийн үед бол шинжлэх ухаан гэдэг юм нь бол илүү хөлөө зөвшөөрөгдөж ингээд явж байгаа. За компьютер ухааны мэрэгчлэлтэн ялангуяа би та нарт яагаад компьютер ухаан гэж яриад байгаа вэ гэхээр компьютер ухааны мэрэгчлэлтэнүүд бол агшин түвшний IT-ийн мэрэгчлэлтэнүүд гэж ойлгож болно. Компьютерийн мэрэгчлэлтэн бол агшин түвшний. За та нар бол одоо олимпиад уралдаан тэмцээнд янз бүрийн байдлаар оролцож байна. Энийг улам их өргөжлүүлээд дэлхийн түвшний сайнтистууд уу судлаач нар болоосай гэсэн үднэс би энэ ихтгэлийг ерөнхийдөө бэлдсэн. За ер нь бол компьютерийн ухааны ухаан гэдэг нь юу хийдэг вэ гэхээр ерөнхийдөө хиймэл оюун одоо сүүлийн үед нэлээд тренд болж байгаа сэдвтэй хиймэл оюун. За мөн компьютерийн систем гэдэг нь маш олон төрлийн юм байна. Софтвер, програм хангамж, хардвер те өөр одоо юу гэдэг IoT за бүр цаашлаа машинууд гэдэг бүх юм нь тэдгээр дээр үүсдэг агшин түвшний тооцооллыг шийдвэрлэдэг мэрэгчлэлнийг ерөнхийдөө компьютер ухааны одоо судлаач гэж нэрлэдэг. Тооцоолол. Та нар одоо нэг 100-аас 1-ээс N хүртэлх тооны нийлбэрийг зүгээр ингээд for давталт явуулаад олох эсвэл арай нэг өөр тооцооллын аргаар олох хоёр бол маш их ялгаа байна шүү дээ. Тэр тооцооллын аргаар энийг олох хэрэгтэй гэж. За бид нэг одоо Unescore дээр ирсэн байна. Тэгээд сая энэ хүүхдүүд юм хурлын өрөөрөө ороод баах юм заалгуулах шиг боллоо. Миний хувьд бол тэрийг сонсоогүй. Тэгээд хүүхдүүд одоо юу ойлгож, юу бодсныг хамтдаа сонсцгоё. За одоо ингээд манай хүүхдүүд сууж ин баг багаараа хуваагдаад. Тэ сая юу юу ярьчих вэ? Ерхий нэг товч мэдээлэл хүргэж. Сая бол мэдээлэл технологийн талаар ярьлаа. Тэгээд энэ тийм танилцуулаад их гоё байна тий. Тийм үү гоё юусэн үү? За одоо манай Unescore дээр ирсэн багийнхан энэ хавьд айгуу тийм юутай ах шиг байна. Тактик сайттай ах шиг байна. Бусад багийнхныг бодвол ягаад гэвэл энд байгаа
компани хүмүүс хүүхдүүд дээр айгүй тулж ажиллаж байна. Хүн хэцүү асуудлыг хамтдаа хуваалцж байна. Тэгэхээр одоо ингээд жишээлх юм бол Toyota Systems гээд Toyota-гийн бүх софтверыг хийдэг компани байгаа байхгүй юу? Маш том. 40-од мянган ажилтантай. Тэгээд тэр ингээд софтвер юутай те. Тэгээд 40 мянган ажилтанд даалгаврыг нь яаж жижиглж өгөх вэ гэдэг чинь өөрөө амар асуудалтай байхгүй юу? Тэр болгоны чинь хийдэг хүн чинь систем аналист, бизнес аналистууд байхгүй юу? Тэ? Тэгээд тэр 40 мянган хүн чинь нэг нь бичдэг. Тэрийн дараагийнх нь хүн ирээд ажиллахад ойлгодгүй байвал тэгэл ажил явахгүй гэсэн үг шүү дээ. За тэгэхээр энэ хөгжүүлэгч кодер програмстыг бол ерөнхийдөө бол за манад бол яг их сургуулаар боловсрол олгож байгаа. Одоо бол та нарын төвшөнд бол яаж байгаа вэ гэхээр сургалтын төв, коллеж олгодог болж байгаа. Олгодог болж байгаа. Гадаадд бол аль хэзээний зүгээр за ялангуяа Японд бол яадаг вэ гэхээр софт програмчлалыг хаан заадаг үүрэг косин л заадаг. Косин. Тэгээ болоо. Их сургууль програм заахгүй заа юм. Юу заах вэ? Баахан математик заа, баахан онол заа, бизнес заа, тэ. Америкт яг адилхан. Тэгээд Америкийн их сургуулийн оюутнууд за бүр ингээ яг өөрөө бие даагаад ингээ галзуу програмист болсон нөхдүүд бол сайн. А нийтэрийн бол програмда муу их сургуулийнх нь. Ягаад бол коллежт нь заадаг учраас тэ. Гэдэг ч юм ингээд. Тэгэхээр энийг бол одоо та нарын насны хүүхдүүд бол өөртөө ингээд сурчж байгаа. Та нар жоохон нэг Java-гийн web framework заадаг ч юм уу те. Сургалтын суурхан бол дорн сурчна. Энийг бол ийм марах хэв. За энэш дээшгээ харин их сургуулийн боловсруулууд бол заашгүй хэрэгтэй. Заашгүй хэрэгтэй. За хөгжүүлэгч дараа нь инженер хэрэгжүүлэлтийн шийдэл гаргана. Энэ бол одоо ямар хил дээр бичих үү, ямар алгоритм ашиглах үү гэдгээ шийдлээ гаргадаг хүн хэлсэн. Тэгээ энэ даалгавар өгчөөд шийдлээ гаргах чад ийшээ өгч энэ зүгээр шивээс үү. Барилгаар бол тоосох чинь заяа. За. За дараад нь системийн зохиомжлогч үү, дизайнер. System designer. Тэний дээр system analyst. Дээр нь хэн байна? Агшин төвшний судлаач. За та нарын зорилго бол одоо эндээс эхлээд ингээд энд хүрэх хэвээр. Энд хүрэх хэвээр. Тэгжээж Монгол улс өгч нь. Тэгжээж одоо яах нь вэ? А бид нэр амжилттай улс үндэстэн болох хэвээр. За энэ зүгээр миний санаа шүү. А ер нь бол шүү дээ те монголчууд. За анхаарал хандуулсанд баярлалаа. Mind. А түрүү нэг логоо асуугаад зүт те. Энэ болохоор манай компани нэр Inuscore AI Lab байхгүй. Artificial Intelligence Laboratory гэсэн үг. Хакатын тэмцээний финалын шатанд нийт 90 хүүхэд тэнцэж 3-3 ороо багуудад хуваагдсан бөгөөд тэмцээнд мань Монголын мэдээлэл технологийн салбарын тэргүүлэгч компаниудаас өргөтгөн ирсэн коуч нар багуудаа сонголт хийн дасгалжуулахаар болсон юм. Энэ удаагийн дугаараар Хакатын тэмцээний коуч Steamplig компанид гүйцэтгэх захирал Ноён Мөнх Төвшин, Infinite Solution компани төлөөлөн удирдах зөвлөлийн дарга ерөнхийлөгч Ноён Габит, Investcor санхүүгийн байгууллагын технологи хариуцсан захирал Ноён Золжаргал нар өөрийн сонгож авсан багийн хүүхдүүдтэй байгууллагаа танилцуулж мэдээлэл технологийн салбарт хэрхэн амжилттай ажиллах талаар зөвлөгөө өглөө. Орчууд мэдээлэл технологийн салбар эрчимтэй хөгжиж байгаа ба тэмдэж дэлхийд тэргүүлж буй байгууллагын дийлэнх нь мэдээлэл технологийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг компаниуд байдаг. Тэгвэл дэлхийд хаанч ажиллах чадвартай Монголын мэдээллийн технологийн ирээдүйг авч явах Монгол инженеруудыг бэлтгэх зорилготойгоор Нэст Ахлах сургууль сургалт үйл ажиллагаагаа явуулж байна. Нэст Ахлах сургууль нь мэдээлэл технологийн салбарт сонирхон суралцж байгаа сурагчдын дунд 20 сая төгрөгийн шагналын сантай хакатын тэмцээнийг зохион байгуулж финалын шатны шалгаруулалт ийхүү. Дараагийн дугаар тэмцээний коуч Айтус компаний гүйцэтгэх захирал Хатагтай Тамир, Голомт банкны мэдээлэл технологи хариуцсан захирал Ноён Сайн Бэлэг, Mobicom корпорацийн мэдээлэл технологийн албаны захирал Ноён Мөнх Зориг нар өөрсдийн байгууллагатаа сонгосон багийн хүүхдүүдэд зочлуулан сонирхолтой яриа өрнүүлэх болно.